Үхшээ атсны чинь капта гэж. Ваа, энэ юу вэ? Нүд. За, аль миний охин эмээ дээр сууж аав тэнд хүн ирж. Олцоодох. За сайн байцгаана уу? За сайхан хэлж гэнэ үү? Оо, сайн мөн сайхан айлж гэнэ өө. Аа нэг хээр азхтаа одоо харж явна. Энэгээр харагдав. Оо, нэг ямар нэг адуу мал харагдсангүй хөө. Харагдсан. Чи нөгөө фэйсбүүкээр гомдлгүй партиг хийгээд идэг залуу байж шүү дээ, тий? Мөн үү? Оо, тийм тийм мөн үү мөн таньж байгаа мөн те. Аа би чамтай уулзнаа. Яриатай да. За чи яадаг гинэ? Фэйсбүүкээр жоохон жоохон хүүхдүүд зодчоод өөрийгөө зөв юм хийж гэж одоо юу чи. Өөрийгөө гайхуулаад байна уу чи? Би чамааг нэг болгоод өгье л доо. Хүн тэгээд ямар үзгээс харна тэгэл тийм л харагдана шүү дээ. Би ч өөрийгөө гайхуулах гэсэнгүй. Спортоор л сурчилж байгаа юм. Намайг энд тэнд таарад дэмждэг шүү гэд бас. Тэгээ миний бас бичлэгийг үзээд кайф авдаг хүмүүс зөндөө байд. Үхсэн атсны чи кап. Би багтаа барилдаж өссөн. Сумандаа барилдаж ил явлаа. Би Фоксыг хараад ахаар тоглоод зодолтоод үсчмээр шиг санагдаад байгаа. Хоёлоо гомдлгүй гэд үсчих юм уу? За яах вэ? Надтай үзэх зоригтой хүн тийм ч олон байдаг юм дөө. Би зөвшөөрч байна. Гэхдээ нэг болцол байна. За ямар уулзал? Энэ бичлэг хэрвээ нэг хоногийн дотор 10,000 лайк хүрэх юм бол би чиний хүсснээр чамтай үзэлцэж болно. Бокс болон барилдаа. За тэр лайк нь яг одоо манайхан дараад өг. Тэр 10,000 лайк нь болоод өгөхөр би энэ залууг гомдлгүй гэж байгаа дээр нь би яг тоос нэг өөхөд бэлэн байна. Тийм л болцлоо байна да. За тэгээд эргээд уулзцгаая. Лайк яг одоо дараарай. Би явлаа эргээд уулзцгаая.